энэ гэр бүлийн хоёрыг бол тустай амьдрахаар бол шүүхэл даалгасан. А гэвч нөхөр нь эргэж ирээд эхнэрээ ямар нэгэн байдлаар дарамтлах гэдэг юм уу, эсвэл шүүхээс тогтоосон хугацаанаас өмнө түүнийг зөрчивэл эхнэр нь өөр очих газаргүй тохиолдолд төрөл садангийнх нь хүмүүсийн асрамжинд байлах. За мөн дүүргийн засаг дарга болон хорооны цагдаа нийгмийн ажилтнууд бол энэ тал дээр хохирогчийн эрх ашгийг хамгаалах үүднээс хуулийг хэрэгжүүлж хөтөлбөр боловсруулж тэрнийхээ дагуу ажиллах үүрэгтэй байдаг. Арга хэмжээ авахулсан 6 сарын дотор гэр бүлийнхнээ дахин дарамтлаж хууль зөрчүүл яах вэ? Арга хэмжээ авахулсан 6 сарынхаа хугацаанд хүчирхийлэгч маань дахин их одоо хохирогчийг дарамтлаж хууль зөрчсөн тохиолдолд энэ процедур бол эхнээсээ дахин давтагдана. Хохирогч маань дахин гомдол гарган ингэхдээ бол тухайн зүгээр эрхийг хязгаарлаад зогсохгүй захиргааны арга хэмжээ авна. 7-14 хоног баривчлан эсвэл одоо бодит тийм занлах хил бий болсон тохиолдолд эрүүгийн хуулийн 99-1-ээр одоо хариуцлага хүлээлгэж болно. Эхнэрэн зөвшөөрвөл тогтоол заасан 6 сараас өмнө эвлэрч болох уу? Тэгвэл энэ арга хэмжээ хүчингүй болох уу? За энэ шүүхэс 6 сарын хугацаанд бол эхнэр нөхөр хоёрыг хоорондоо уулзах болохгүй. Одоо хэрэг үлдгчийг хохирогч дээр ирж болохгүй, ямар нэгэн байдлаар дарамтлаж болохгүй гэсэн шийдвэр бол гарсан байгаа. А гэхдээ эхнэр нь нөхөртэйгөө эвлэрээд зөвшөөрвөл энэ 6 сарын хугацаанаас өмнө бол энэ хоёр эвлэрэх боломжтой. А гэхдээ 2 хоногийн өмнө дээд шүүхээс бол энэ дээр тайлбар хийсэн ань бол удахгүй ард иргэдийн гар дээр одоо очих байха гэж бодож байна. Энэхүү шийдвэрийг хүч хэрэглэхгүйгээр зөвхөн тохоо хүний ухамсар дээр нь тулгуурлан шийдгсэн гэж үзэж болох уу? Саяын тохиолдолд бол хэрэг үйлдэгчид шүүхээс 6 сарын хугацаатай одоо эхнэр хүүхдээс хол байх буюу одоо хохирогчоос хол бай гэж шийдвэр гаргасан нь энэ нь ерөнхийдөө тухайн хүний ухамсар дээр тулгуурлаж гаргасан одоо хийсэн үйлдэлээ эргүүлээд ойлгох түүндээ ямар нэгэн санамж авч өөрийгөө зөвшрүүлэх тал дээр бол шүүхээс өгж байгаа зөөл нь шийтгэлж ойлгож байна. Гэр бүлийн хүч хэрхэлтэд дэмжих тухай хууль гарч, жирэмэ тандаг юм үүдэлд хандх хүмүүсийн хандлага өөрчлөгдөв. Дарамтлагчдад хариуцлага хүлээлгэх хуулийн орчин бий боллоо. Зөвхөн хууль хяналтын төдийгөө үзэж тавих гэж энэ хуулийг хэрэгжүүлэхэд хяналт тавьж, гэр бүлээ дарамтлагчдад хуулийн захирагдаж сурах, нийгэм дийм сэтгэл зүйн орчин бүрдүүлэхэд хувь нэмрээ оруулна гэдэгт итгэж байна. Хүн хуулийн дор төрж, хуулийн дор амьдардаг юм. Эрхэм үзэгч та бүхэн энэхүү телевизийн жүжгийг үзээд тодорхой ойлголт мэдээлэл олж авсан байх гэж найдаж байна. Та бүхэн дараа дараагийн нэвтрүүлгээр ямар мэдээлэл авах сонирхолтой байгаа, ямар сэдвийг хөндөж хийвэл илүү үр дүнтэй болох зэрэг манай нэвтрүүлэгтэй холбоотой бүхэл санал хүсэлтээ 229-81-5001-10 90 дугаарын утсаар ирүүлээрэй. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа баярлалаа.